Би бодолчлаа. Төрийнхөө төлөө ичээ хүртэл мэдээл дамжууллаа шүү. Ойр санамт сайтай нөхөр шиг байна. Тариа хийж, тархийн зогсоо. Хийсэн хэргийн талаар дахиад нэг яар. Би их удаан төвцөндөө. Би ч юм уу яг юм ч гэж чи. Сайхнаар ч төсөөлмөр. Энэ хүн чи өөрийнхөө тоогоочтойгоо би хамгаалагчтайгаа. Эмчтэйг энд байдаг байхгүй юу? Гоёогоо. Миний ээж. Ваа! Ямар хүслийг чи эргэжүүлээ? Намайг гүйцэтгэх жоох шиг байна. Сарын 7-оноос Тэнгэс өргөө соёмын дэлгэцнээ өдөр бүр